За сайн байна уу? Өнөөдрийн мэндийг хүргэе. За, юуны төрөнд эхнэл гсэн эрүүл мэндийн төвийн бүтээн байгуулалтын ажлыг амжилттай сайн хэрэгжүүлж байгаа эрүүл мэндийн яамны хамт олон бас талархал илэрхийлье. Миний холбогдлоо асуух чиг асуулт бол эрүүл мэндийн даатгалттай холбоотой нэг гурван асуулт асуухсан юм аа. За, одоо ингээд тойргоор иргэдтэйг хороод өдр уулзалтуудыг явьж байна. За, энэ жил одоо тэтгэврийн доод хэмжээг нэмэгдүүлсэн. За, бусад тэтгэврийг 15% нэмэгдүүлсэн. Ихтэй эргэд хүнс эмний үн нэмэгдчихэд байна гэдэг асуулт тавьж байна. За, эмний үн нэмэгдсэн гэдэг нэгдүгээр асуулт. Яагаад нэмэгдэж байна? Энийг зохицуулах боломж юу байна? Хоёрдугаар асуулт төрөлттэй холбоотой асуулт ирж байна. Одоо зарим эмнүүд нь хуучин жороор одоо хөнгөлтөө авдаг гэсэн бол одоо хөнгөлтөө авах боломжгүй болчиход байна. За, энийг бол манай хороотын нэлээд олон ахмадуд асуулт. Тэгээ энэ 700 гаруй төрөл эрүүл мэндийн одоо хөнгөлтөө даатгалтай байсан болвол одоо 500 ийм одоо хөнгөлтөө олгож байна гэсэн ийм яриа гарч байна. Тэгээ энэ ямар үндслээр яагаад асгдсан бас мэдмээр байна. Гуравт энэ жор болон чанартай холбоотой асуулт асуусан байна. Одоо жорыг болоод өрхийн имлэг дээр өчиж байгаа гэсэн зарим нь болохоор одоо нэгдсэн имлэг рүү шилжиж байгаа гэсэн бас яриа гараад байгаа. Тэгээ энийг өрхийн имлэг дээр нь хэвээр үлдсэн хэсэг нь тодруулчмаар байна. За, чанартай холбоотой асуудлыг одоо сая тэр эрүүл мэндийн эмийн чанарыг шалгах ажлын хэсэг яваадсэн. Тэгэхээр чанартай холбоотой асуудал ямар нэгэн тийм шинэ өөрчлөлт гарсан хэсэг. Одоо энэ тал дээр ямар шийдэлтэй байгаа. Тэг манай дээр чинь дандаа орцсон дутуу юмнууд орж ирдэг гэдэгсэн. Энийг хяна шалгалтын хэрхэн яаж хэрэгжүүлж чадах тал дээр нэг асуучмаар байна. За, дараагийн асуулт болохоор энэ өрхийн имлэг дээр өрхийн имлэг бол одоо хамгийн анх шатны эрүүл мэндийн үйлчлэл үзүүлдэг байгууллага. Тэр энэ өрхийн имлэгүүдийг лабораторитой холбох энэ ажлууд энэ явагдаж байгаа юм. Тэгээ ингээд шинжилгээ өгөхөөр ингээд төвөнд рүү явах юм, нэгдсэн юмд рүү явуулах одоо тэнцэн дэв ооч руу үсэх, тэгээ төвжрэл бий болох гэдэг ингээд асуулууд байгаа даа байхгүй. Тэгээ анх шатны эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлэх, анх шатны тэр шинжилгээ авах энэ тогтолцоог ер нь бий болох тал дээр ямар ажлууд хийж байгаа вэ гэдэг ихний хэлцэнд асуулт асуучаад дараад нь тодруулах авья. За, олон асуулт асуулаад товч хариулаа. 87 дугаар микрофон хариулъя. За, ган гишүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн яам буян тогтоох. За, эмийн үнийн асуудал бол байгаа. Бид нэр сая 10 сард бас эмийн хангамж нийлүүлэх байгууллагууд болон тоног төхөөрөмж хангамж нийлүүлэх байгууллагуудтайгаа эрүүл мэндийн технологи гэдэг үзэсгэлэнт зохион байгуулсан. Энэ хүрээнд бас энэ асуудлууд бас бид яригдсан байгаа. Тэгэхээр одоо бол өмнөх онтой харьцуулахад бол зүгээр дундчлаар бүхтэйг түүнийг дундчлаад авдсан бол 45% өсөлттэй байна гэсэн мэдээлэл тухайн үед бол гарсан. Тэгэхээр нөлөөлж байгаа хүчин зүйл бол нэгдүгüүрт бол валютын үнийн өсөлт нэгдүгüүрт маш том нөлөө үзүүлж байна. За, хоёрдугаарт бол энэ тээвэр логистикийн үйл ажиллагааны зардал бас нэмэгдсэнтэй холбоотой. За, гуравдугаарт тухайн одоо импортоор оруулж ирж байгаа улстай түүхийн одоо тухайн одоо бүтээгдэхүүний түүхий эдийн үнийн өсөлттэй холбоотой гэсэн ийм түгээмэл гурван хүчин зүйлээс хамаарч үнийн өсөлт болж байна гэсэн ийм асуудал ярьж байгаа. За, эрүүл мэндийн яамнаас ямар арга хэмжээ авах гэхээр бид бас энэ хангамж нийлүүлэх байгууллагууд дээр репо зээлийн асуудлуудыг бүгднийг нэгтгээд бас Монгол банк руу явуулсан. За, тэн дээр бол тодорхой хэмжээнд одоо банктайгаа тухайн хангамж нийлүүлэх байгууллагууд бол бүгдээрээ одоо зээлийнхээ нөхцөлийг судлуулаад зээл болох арга хэмжээ явж байгаа. За, мөн гадагшаа гарах валютын одоо шилжүүлэх валют дээр бол хязгаарлалтаа байсныг Монгол банктай хамтраад бас энэ хязгаарлалтыг бууруулах чиглэл дээр бас ажиллаад ингээд явж байгаа. Гэхдээ үнийн өсөлт бол гарцаа байхгүй бол энэ дээрх одоо давагдшгүй хүчин зүйлүүдтэй холбоотой ингээд гарч байгаа. За, хөнгөлтийн эми асуудал бол сая 9 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. За, хэрэгжиж эхлэхдээ тухайн эмийн үйлчлээс хамааруулаад эмчийн хяналтанд зайлшгүй байх ёстой гэх зэрэг шалтгаануудын улмаас зайлшгүй энэ дөрوн зэрэглэлд бол хувааж өгсөн. За, өмнөх одоо тогтоолоос ялгаатай зүйл нь бүх шатны эрүүл мэндийн байгууллагуудын эмчлэр хөнгөлтийн эмийг бичих боломжтой боловч зарим нэгэн эмийг тухайн үйлчлэл эмчилгээний үр дүнг зайлшгүй одоо төрөлцсөн мэрэгжлийн эмнэлэгт хянах шаардлагатай гэдэг үүднээс зарим эмийг бол энэ дээш лавлага шатны эмнэлгүүдэд бичүүлэхтэй холбоотой юм иргэдийн дунд гарсан асуудлууд бол гарсан. За, дараачийн нэг асуудал бол уртаашаа аваад үсэх юм бол 70%-аас 30% руу хөнгөлтийг бууруулсан 23 эмэл байгаа юм. Гэхдээ энэ нь бол олон улсын эмчилгээний удирдамжууд, за, холимог найрлагатай юм, за, тухайн олон улсын удирдамжуудаар орсон тухайн эмийнх нь үйлчилгээний нотлогоо хангалттай биш байсан учраас одоо
өөр сонголтын юм байгаа гэдэг үүднээс одоо 23 нэр төрлийн эмдэр бид нэр хөнгөлөлтийн нь бол 70%-аас 30% бууруулсан ийм зохицуултыг бол хийж өгсөн байгаа. За эмийн чанарын асуудал дээр бол их хурл дээр их хурлын гишүүн учрал гишүүний ахалсан баг ажиллаж байгаа. За бид бол энэ хүрээнд бол одоо төр хорооны гишүүдээс тавьж байгаа гол шийдэх ёстой зүйл бол эмийн чанар гэдэг зүйл бол чанартай эмийг оруулж ирэх асуудал ганцхан байдгүй юм байна. Энэ эцсийн хэрэглэгч хүртэл 7-8 одоо шатанд эмийн чанар алдагдах ийм эрсдэлтэй байдаг учраас энэ эрсдэлтийг одоо байхгүй болгохын тулд гарцаагүй шийдэх ёстой нэг зүйл бол энэ лабораторийн асуудлыг шийдэх асуудал байдаг юм байна гэд. За бид бол эрүүл мэндийн яам бол он одоо гарснаас хойш нэг лабораторийн хүчин чадламжийг сайжруулах үүднээс судалгаа хийгдсэн. За 5.4 тэрэм төгрөгийн одоо тоног төхөөрөмжийн хэрэгцээ байгаа гэдэг судалгааг бол сангийн яамд хүрсэн. А гэсэн чинь энэ жил бол шинээр төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхгүй гэсэнтэй холбоотой бол хасагдсан байгаа. Гэтэ энэ асуудлыг бол дахиад цаашаа одоо өөр одоо их сурвалжаас санхүүжилтийн олж шийдэх асуудал бол тулгумч байгаа асуудлын нэг байгаа. Энэ хүрээнд бид нар бас сая Английн парламентын гишүүд ирэхэд бас санал тавьсан. Одоо энийг сайжруулах чиглэлээр хөрөнгө юу одоо хөнгөлтөө юм зээл олох асуудал бас төсөл хөтөлбөрийг бол санал тавьсан. Тэдний зүгээс бол боломжтой гэсэн хариулт өгсөн. За өрхийн эрүүл мэндийн төвийн лабораторийн асуудал энэ бол нэг ийм л асуудал байгаа. Ер нь бол Монгол улсад анхан болон лавлагын хоёр шатны тусламж үйлчилгээ үзүүлэх ийм хоёр төрлийн байгууллага байдаг. Гэхдээ давхардал үүсгэвэл даатгалын сангийн хүртээмж гэдэг зүйл бол байхгүй болно. Бас даатгалын сандаа багтахгүй ийм асуудал үүсдэг учраас анхан шатны эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх дээр бид нэр заавал нөгөө энэ шатанд үзүүлэх тусламж үйлчилгээнд багцаар нь хязгаарлалж өгдөг. А хэрвээ анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлэх зүгээр байгууллага дээр хэрвээ лавлагаа шатлын лабораторийн тусламж үйлчилгээ үзүүлээд эхлэх юм бол нэгдүгээр шинжилгээний одоо замбраагүй байдал бий болно. Хоёрдугаар даатгалын сангийн үр өгөөжтэй байдал дээр томоохон эрсдэл учрах учраас энэ дээр тодорхой хэмжээний бол хязгаарлалтыг тавьж өгсөн. А гэсэн хэдий ч өрхийн эрүүл мэндийн төв болон сумын эмнэлгийн төвд бол 05 дугаар тогтоолоор нийтдээ 50 төрлийн одоо шинжилгээг одоо үзүүлэх юм бол цог нь бол бас нээж өгсөн байж байгаа. А яг лавлгаа шатанд хийдэг шинжилгээг анхан шатан дээр хийх. За, осрын гавыг гүшин тодруулъя. 1 минут. За, тодруулъя. Энэ цахим шилжилттэй холбоотойгоор эрүүл мэндийн яам дээр 3 удаа програм суулгасан асуул яригдсан. За тэрнээсээ болоод өрхийн эмнэлгүүдэрч тэр бусад эмнэлгүүдэрч хүндрэл нилээдгүү гарсан байлээ. Тэгээ энэ гадаадын зээл тусламжаар хэрэгжүүлсэн байдаг. 45 сая долларын асуул шүү дээ. Энэ ч бас бага мөнгө биш тийм ээ. Тэр энэ тал дээр энэ ахиц гарсан уу? Тэгээд ерөөсөө л нэг байж байгаа л одоо шинчилж байна гээл одоо шинэ програм суулгахгүй санхүүжилтэд өгөхгүй гэж шахаал явдаг. Тэгээ нөгөөд нь ойлгохтой ажилласан ч юм байдгүй. Нэг ийм асуул үүсэт байгаа. Тэгээ энэ дээр одоо хамгийн сүүлийн үеийн мэдээлэл нэг апдейт авчмаар байна. А гуравт болохоор нөгөө эрүүл мэндийн даатгал бол энэ бол хуримтлалын сан биш үү тийм ээ. Тэгэхээр яг одоо байгаа хуримтлал нь хүртээмж нь ер нь бидний 2020 оны 8 сард батлсан тэр эрүүл мэндийн багц суулт холбогдлоогоор яг санхүүжилтүүдэд хангалттай өгөж. За эрүүл мэндийн сайд инх бол тариулъя. За гавын гишүүний асуултанд хариулъя. За энэ эрүүл мэндийн салбарт 2 удаа энэ захимын төсөл хөтөлбөр хэрэгжсэн. За өмнөх нь бол бүгд найрамдах тарт улсын e-health гэж систем байгаа. Энэ мод одоо улсын ялангуяа лавлгаа шатлын 48 эмнэлэгт бол ашигладаг ийм програм хангамж суугдсан. За 2016 оноос эхэлсэн энэ дэлхийн банкны санхүүжилттэй 19.5 сая долларын санхүүжилттэй төсөл хэрэгжсэн. За энэ мод төсөл маань одоо яг хэрэгжих хугацаа бол 16 оноос эхэлж явсан баг процедурын хувьд. За энэ ч тодорхой шалтгааны улмаас тендер зарлах, гэрээ байгуулах гэдэг ингэж явсаар байгаа 4 жилийг зарцуулсан. Яг аль бие усаар ажил нь бол 21 оны 9 сарын 27-ны өдөр эхэлсэн. Энэ өөрөө барьцаа төлбөр тухайн гүйцэтгэгч компани барьцаа төлбөр чөлөөлөгдсөн цагаас эхлэн энэ хүү төсөл маань хэрэгжнэ гэсэн юм. За, нэмээ дуусгаа хариулчих. Яг л цаанд.
За энэ хүү төсөл маань одоогийн байдлаар бол хэвэн явагдаж байгаа. За бид нэр одоо ялангуяа энэ эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа энэ маш олон төр болон хувийн хэвчтэй энэ компаниудын 30 хэдэн програм ашиглаж байгаа. Энийг ялангуяа бид бас нэг системд л оруулах гэдэг. Бүгд одоо нэг магистраль замын л тавьж гэж байгаа гэсэн. Энэ ажил маань одоо энэ онд багтааж бид нар дуусгах гэсэн төлөвлөлттэй энэ гүйцэтгэгч компани бол ажиллаа хийж байгаа. За анхны шатн дээр бид нс ялангуяа 535 байгууллага дээр e-hospital гэдэг програмыг бол явуулж байгаа. Энэ маань өөрөө хоорондоо өгдөл солилцдог болоод эхэлсэн байна. Энэ бол ингээд ажлууд маань үе шаттай нэлээд хурдстай явж байгаа. 21 оны 9 сараас эхэлсэн гэхэд бас нэлээд эрчимтэй явж байгаа. За яг аль бие сорох хугацаа 21 оны 4 23 оны 4 сард дуусна. За Дэлхийн банк бол сая 9 сарын 30-нд за энэ төсөл маань явхтаа бас 2 удаа сунгагдсан байт. Нийт За бид нсас яг энэ сая 9 сарын 30-нд хугацаа дуусахаас өмнө Дэлхийн банк руу хүсэлт тавьсан. Тэгвэл бол одоогийн байдлаар энэ санхүүжилтийн бол зогсоосон. Тэгвэл ажил бол явдгаар явж байгаа гэсэн. Тэгвэл бид нар ямар ч гэсэн энэ системийг бол бүрэн өгсөж дууснаа гэсэн. Тэгвэл ямар ч эрүүл мэндийн салбар өөрөө нэгдсэн тийм системтэй болно. Энэ дээр энэ системийг өгсөрсний дараа харин хувийн хэвчлүүд маань өөрсдөө энэ системтэйгээ холбогдоод явах бүрэн болцоо боломж нь бүрдэнэ гэсэн. За даатгалын сан бол 20 оны 8 сард хууль нэмэлт өөрчлөлт орсонтой холбоотой гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоон шилджээ. 21 оны 3 сараас эхлэн бизнес аль биесээр улс орон даяар хэрэгжсэн. За одоогийн байдлаар 21 22 онд бол даатгалын сангийн хүртээмжийг бол тодорхойлох боломжгүй байсан. Ягаад гэхээр ковид эффект байсан учраас. Одоо нийтдээ бид нэр 21 оны ковидын тусламж үйлчлэгэнд бол 600 564 тэрбум төгрөг зарцуулсан байдаг. За 22 онд бол 140 тэрбум төгрөгийг бас ковидын зөвхөн тусламж үйлчлэгэнд зарцуулсан баг. Тэгэхээр 23 онд одоо ямар нэгэн бизнес ковид эффект байхгүй ямар нэгэн одоо нийтийн эрүүл мэндийг хамарсан юм ноцтой байдал үүсэхгүй бол одоо яг жинхэнэ даатгалын сангийн хязгаар ямар байх ёстой гэдэг жинхэнэ бодис юу гарч ирнэ гэсэн. Энэ салбарын шинжилгээний ажил бол ингээд үе шаттай хийгдээд сайжруулалт нь хийгдээ явж байгаа л гэсэн. Тэгэхээр яг бодит юу бол одоо даатгалын сангийн хүртээмж яг цаад хязгаар нь 23 онд бас илүү бодиттой гарч ирэх боломж болцоо гарч ирнэ гэсэн. За гишүүд асуулт асууж